Хувьцаа гэж юу вэ? Үнэт цаасны зах зээлийн тухай хуулинд хувьцаа гэж компанид хөрөнгө оруулж, түүнийг үндэслэн хувь нийлүүлэгчдийн хуралд оролцож санал өгөх, ноогдол ашиг авах. Компанийг татан болгосны дараагаар үлцэн ийд хөрөнгийг худалдан борлуулснаас олсон орлогоос хувь хүртэх болоод, за хуулиар тогтоосон бусад эрхийг гэрчилсэн үнэт цаасыг хилдэгэ. Хувьцаа нь танд хоёр төрлөөр орлого авчирдаг. Ноогдол ашигаас орлого авах, ханшийн өөрчлөлтөөс олох ашгийг авчирдаг. Манайхны хамгийн их мэдэг цэнхэр ягаан тасалбарын хувьцаа бол үүний тод жишээ юм. Тухайн үед 70,000 төгрөний үнэтэй байсан хувьцаа өнөөдөр үнэн хэд дахин өндөр болж иргэдэд ашиг шимээ өгсөөр байна. Энэ хүн бүр хаа байсан 93 онд дансааны хувьцаа боош. 93 оны цэнхэр ганцлбараар энэ хүн гутал Монгол шивэр Апугийн 3 компани хувьцааг өссөн. Гутал Монгол шивэрээ тухайн үед нь зарцсан, харин Апу компани 2800 шиг хувьцаа байна. Энэ хүний дансанд Эрдэнэс тавталгаа $1000 хувьцаа орсон байна. Энэ хүн данстайгаа марцсан байж гад 11 сар туулга аваад үтсэн чинь Апу компани ноогдол ашиг мөнгөд 830 мянган төгрөг өгсөн байх чинь. Ингэж жил болгоно ноогдол шиг өгч штэ. Дээрэс нь Апу компани хувьцаа 2800 шиг хувьцаа чи өнөөдөр нэг шиг нь 3500 600-аар зарагдаж байна. Тэгэхээр чи 10 сая төгрөний хөрөнгө байна штэ. Тухайн үед 2800 шиг хувьцааг 70,000 төгрөний хөрөнгө оруулалт хиймчээр авсан штэ. Ингээд олон жилийн хугацаанд энэ Эрдэнэс тавталгаа чинь ноогдлоо шиг өгөн хувьцааны үнэн нэсэх байхгүй. Энэ чинь бидний олгосон нэг боломж шүү дээ. Тэгвэл иргэдэд байгаа 1072 хувьцаа амгүй өхмөл ердөөний нэр төдий хэлбрээр тусгахаар оролдож байна. Үүнийг их хурлын нэр бүхий гишүүдээс гадна иргэний нийгмийн хүчтэй эсэргүүцсээр байна. Маш энгийн жишээ шүү дээ. 6 жил болгон 30 саяар нь олборлоо гэж 80 ам долларс дээш үнээр зарна гэж байгаа юм. Тэгэхээр 80 ам доллар зарахаар чинь 2 тэрбум 400 сая долларын орлого жилд олно. Тэгэхээр тэндээс зардал нэхэд бол үндсэндээ бол нэг тон нүрсний 80 ам доллар гэхэд зардал нэхэд бол үндсэндээ 50 ам доллар бүх зардал ашигтай яваад гэж байна. 30 ам доллараар газар дээрээс нь нүрсийг олборлоход 30 ам доллараас бид нар ноогдол шиг авах. Бид нарт жил болгон 125 мянган төгрөний ноогдол шиг авах боломжтой байгаа байхгүй юу? Тэр 125 мянган төгрөний ноогдол шиг жил бол авахар чинь 30 жилийн хугацаанд 3 сая 800 мянган төгрөний ноогдол шиг. Гэтэл 30 жилийн хугацаанд ямар ч ноогдол шиггүй 20 жилийн дараа 2500 төгрөний ноогдол шиг өгнө гэсэн гэрээ хийсэн гэж байна. Энэ чинь биднэрт гомдолтой байгаа хэвгүй. Хувьцаа зөвхөн ад сорьсон 8 бус хамгийн өндөр ашигтай санхүүгийн хэрэгсэл за хувьцааны үндсэн зарчим ердөө юм. Иймээс өөрийн нэр дээр хувьцааг баталгаажуулан данс нэлэхийг эргэн бүртээ уриалж байна. Өнгөрсөн сонгуулийн хамгийн том амлалт болсон 1072 хувьцааг иргэдэд ашигтай байдлаар 57 гэрээнд тусах нь зүүн хэрэг юм. Үгүй бол их хурлын гишүүдийн хиймэл хоосон амлалт болсон 1072 хувьцаа бидэнд ямар нэгэн өгөөжгүй зөвхөн нүүрсийг нь зөөхөр төлүүлсэн компани татвар авахар төлүүлсэн Монгол улсад өгөөж өгөх нь тодорхойлоод байгаа юм.